Toyota брендийн аль бизнесийн дилер Top Motors. Манай хөдөлгөр нэвтрүүлгийн өнөөдрийн харилцалтын болон Audi S7 болон Porsche Panamera оролцож байна. Одоо ингээд хэдүүлээ манай нөгөө хоёр хөтлөгчтэй уулзцай. За бүртээ сайн уу? Вау, за өнөөдөр та хоёр ямар сюрприз өгдөө ирсэн бэ? Энэ гоё спорт седан гэдэг нь шинэ одоо английн машинууд харьцуулсан тестийг хийрлээ, тий. Audi S7 болгоод авирдлаа. Төв дөнгөц гараж дэс нь гаргалаа. Хэдэн оны гаргаагүй байсан. 13 онд авчихсан баха энэ чи. Аа, окей. 2015 оны Porsche Panamera. Англид та лидер нь. Оо, тийм гэж юу? Баялаа үзээ да. Тэгвэл өнөөдрийн харилцалтын болон дээр хэдүүлээ хэрхэн яаж тест ихвэлээ? Ер нь бол тийм практикал талаас тий энэ чинь нөгөө спорт седан учраас спорт машин бол ерөнхийдөө өдөр тутмын хэрэглээнд амар тохиромжгүй шүү дээ. Энэ харин энэ бүр зориулт нь болохоор ингээд өглөө машин ажилдаа явахдаа хүүхдүүдээ эхнэрээ суулгаад ажил сургуульд нь хөргөж өгчөө тэгээд өөрөө дараа нь очиод ингээд рейсер болох боломжтой ийм машинууд байна тий. Тэр талаас нь л. Тэгээд энэ нөгөө үед тэр гадна body type-ийн нэг бид ерөөсөө ойлгохгүй байгаамаа. Тэгээ хэтчбек, купе, одоо лифтбек гэм болов эсвэл ер нь бол тийм одоо нөгөө практикал талаа бодсон учраас хэтчбекний тэр нөгөө практикал асуудлыг хийчихэж байгаа дөнгөж тэгс мөртлөө нөгөө люкс седан шиг премиум английн седануудтай адилхан юм том зайтай бүх юм лакшери юм тийм. Тэгэр одоо тэр болгоныг нь хоёулаа харьцуулж харъя л та тийм ээ. Тэгээ тэгээ. Окей, тэгвэл хоёрын харьцалт руу орцгоё тэхүү. За тэгээ. За. Тэгээ Porsche-гийн хувьд амар гол юм даралттай. Тэгээд одоо Knapp товчлууртай. Тэгээд товчлуур болгоо нэг функц гүцэтгэх ёстой гэж Porsche-гийнхээ үздэг. За эхлээд радиог нь унтраач. Окей. За ямар ч дууг нь хаачлаа. Тэгээд Porsche-гийн суудл нилээн гоё юм тухтай. Хажуу талаас нэг спорт английн машин зориулсан юм суудалтай за тэрийг өшөө гоё боловсруулад люкс юм айгу тийм болгоцсон болохоор нэлээд гоё тийм тулгууртай суудлаана. Тэгээ Porsche Panamera гэж за Panamera гэдэг нэрнээс нь ер нь энэ машины түүхийг ойлгож болно л да. Panamera гэдэг нь
Pan America гэдэг. За ингээд Америк тэг ер нь ингээд бүхэлд нь хамрах зорилттой гэсэн утгаараа Panamera гэж нэрлсэн байна. Тэгэд энэ машин яг Porsche-гийн гаргаж ирсэн дөрөв дэх загвар нөгөө Porsche брендийг дэлхийд дахин таниулах, сурталчлах, зах зээл хэрэглэгчдийнхээ тоог нэмэх үднээс гаргасан одоо хийсэн удаах оролдлого гэж үзэж болно. Тэгэд мэдээж Porsche-гийн инженерүүд дөрвөн хаалгатай спортс машин хийнэ гэдэг бол тэдний хувьд цоо шин чаленж байсан. Өмнө нь тэднээс тийм туршлага байгаагүй. Porsche-г ойлгодог хүмүүс Porsche-гийн үнэнч фэнүүд ямар хүмүүс байсан бэ гэхээр зөвхөн Porsche бол спортс ка спорт машин үйлдвэрлэгч. За тэгэд энэ тал дээр бүр ингээд брэнд одоо классик болчихсон. Audi S7 загвар нь A6-гийн платформ дээр үйлдвэрлэгдсэн. Grand Coupe Англи-ийн 5 хаалгатай Sedan Coupe загвар юм аа. 7 шатлал бүхий S-Tronic Hopper дамжуулан 4 дугуйгаар хөтлөдөг Quattro системээр тоноглогдсон болно. Энэхүү Quattro систем бол маш гайхамшигтай систем байгаа. Урт тэнхлэгтээ 70%, хойд тэнхлэгтээ 80% хүртэл хүчийг дамжуулан 4 дугуйгаар хөтлөдөг. Тэгээд 2009 онд энэ Porsche Panamera машиныг гаргаж ирэх үед ихэнх нөгөө фэнүүд нь шүтэн бишрэгчд нь за хэрэглэгчд нь яг шууд утгаар нь үзээ ятсан. Арай ч тээ ийм юм гаргаж ирэх чи юу юм бэ эн чинь гэд. Тэгэхээр бас энэ тал дээр Porsche-гийн загвар зохион бүтээгчд бас нэлээд төвдчихсэн байх. Тэдний хувьд одоо яг юм 911-ийн юм силуэтэн дээр үндэслэж энэ Porsche Panamera загварыг гаргаж байгаа нэгэнтээ спортс машин учраас тэр одоо ДНК-г нь хадгалах шаардлагатай байсан. Гадна талтаа харагдах байдлаараа ч одоо явуултын хувьд ч гэсэн ялгаагүй яг энэ Porsche ДНК заавал шигөө мэдрэгдэх ёстой байлаа. Quattro-гийн баримтуудаас дурдах юм бол 1979 он хүртэл WRC дээр ралли дээр зөвхөн хойд 2 дугуйгаар хөтлөдөг машин уралддаг байсан юм байна л та. Тэгсэн чинь Audi-гийн нөхдүүд очингуудаа одоо лобби хийсэн юм шиг байгаа юм. Очингуудаа яагаад 4 дугуйгаар хөтлөдөг машинаар уралдаж болохгүй юм бэ гэд тэрхүү холбоонд санал тавьсан чинь тэрхүү холбоо нь уу яг бас болно шүү дээ молно шүү дээ гингүүтэй тэрийн зөвшөөрчихөж байгаа юм. Тэгэнгүүт 1980-81 оноос эхлээл ерөөсөө Audi Quattro бол 95 он хүртэл аврагдсан юм байна. Шууд ингээд 911-ийнхаа платформ дээр хийсэн гэсэн үг биш шүү. Цоо шин платформ, цоо шин одоо зургаар энэ машиныг гаргаж ирсэн. Тэгэд шинэ үйлдвэр гарах байрх шаардлагатай болсон. За тэгэд ерөнхийдөө шинэ үйлдвэр барихад 200 сая Америк доллар зарцуулсан байгаа юм. За энэ бол тухайн үедээ бас хөл дээрээ зогсгож ядж байгаа компани хэд бол бас нэлээд том эрсдэл байлаа. Гэхдээ Porsche-гийнхны бодлого, баримтлал, за цаг хугацаага мэдэрч байгаа тэр мэдэрч гаргасан шийдвэр үнэхээр оновчтой байсан. Тэгээд Porsche Panamera хэдийгээр хүмүүс ингээд гаднаас нь харахад ихэндээ ингээд эвлэрхэд хэцүү байсан ч гэсэн Америкт номер 1 борлуулалттай Porsche болж чадсан Panamera машин. За өнөөдөр миний ревю хийж байгаа машин GTR 35 байна. Nissan GTR. За старт батн окей, голтой байт юм байна. За энэ моторын чимээ сайхан сонсогдчих байна. Дугаар дээр яагаад энэ Nissan GTR 35-ыг ревю хий гэж бодсон бэ гэхээр ер нь бол Nissan GTR 35 маань ер нь хамгийн боломжийн буюу хамгийн хямд үнэтэй супер кар ага.
Яга суперкар гэж нэрлэж байгаа вэ гэхээр ер нь бол суперкарыг хэдийн хугацаанд хурдан авах боломжтойгоо шалтгаалж тодорхойлдог байгаа. Мөн морины өвч гэдэг байгаа. Жидээр 35%-д бол 2.8-аас 3 секундын дотор 100 км хүртэл хурдан авдагаараа онцлогтой. Мөн 500 морины хүчтэй 3800 мотортой. 3800 мотортой мөртлөө хэрэг хүчээ авдаг та бүхэн харж байгаа. За дотор интерьерийн хувьд ярихад хянах самбар мэдээж суперкар учраас энгийн машинаас өөр байгаа. Мөн энэ хянах дэлгэцэн дээр бүх детайлуудаа ерхэд бол харах боломжтой. За өнөөдөр миний энэ ревю хийж байгаа GTR маань болохоор 2008 оны GTR 35 байна. Монголд ерхэд нэг 10 дотор GTR-ууд байт юм бэлээ. Мон хамгийн түгээмэл загвар нь Монголд байгаа нь уусаа энэ миний унж байгаа GTR 35 байгаа. За ерхэд ингэж миний хувьд би өнөөдөр анх удаа GTR 35-ыг барьж үзчихэв. Бүтэн өмнө нь нэг удаа нэг танилынхаа машиныг нэг ганц удаа хасааж хөдөлгөж үзсэн баха. Тэгэхэд яг фул энэ мэдрэмжээ бол авч чадаагүй. Өнөөдрийн нэвтрүүлгээр ревю хийхэд би өөрөө маш их баярлсан. Унж үзхийг амар хүссэн. 2-3 И би яг аргашаа нэслээ. Би үрсэн амар гişгэж чадахгүй байна. Би үр айхад байна. Сая нэг 130 өргөөгүй явж үзлээ. За би дахиад нэг үзэх юм. За энэ эргэлтэн дээр бол маш сейф. Эргэлт ихт бол асуудалгүй байт юм байна. За би сүлжиж явж үзчихээн. Зя. За дахиад яг нэг хурд хийгээд үзэх юм. Гарч байгаад. Үрсэн хангалттай. Ухрах камер бол харахад маш хөвтөх юм бөгөө тод байт юм байна. За. За, арандаа хийж агаад автомат дараатай явж байгаа. За, эцсийн оролтлого. Эцсийн бөгөө сүүлчийн оролтлого. Third time is a charm гэдэг за үтцгээ. 1 2 3 И. Би бол үнэхээр 160-аас дээш бол би гаргаж чадахгүй мэн амар айгаад байна. GTR 35-ын өмнөх загвар буюу R34 маань угаасаа олон нийтэд маш их танигдсан загвар байдаг. Яагаад танигдсан гэдэг вэ гэхээр Godzilla гэдэг никнеймтэй. Godzilla гэдэг нэрийг яагаад авсан бэ гэхээр Австралчуудын өгсөн нэрлэлтэй. Ерхэдөө бол бусад Америк болон Европын масл машинуудын хажууд бол угаасаа хамаагүй илүү хүчтэй, хүчийн төлөөлж Японуудын шүтдэг амтнаар Godzilla-гаар ерхэдөө бол нэрсэн байдаг. R34-өөр анх ер нь олон нийтэд танигдчих гисэн. Тэгээд ганц онцлог нь гэвэл Америкийн зах зээл дээр ерөөсөн GTR маань орох анхнаасаа боломжгүй байсан. Ягаад гэвэл Америкийн тусдаа тогтоогдсон автомашины журам нийцдэггүй байсан юм байлээ. Уусан энэ стандартт нийцдэггүй гэх юм уу? Тэгээд стандарт нийцдэггүй учраас Америкийн зах зээл дээр орох боломжгүй байсан. А гэхдээ R34-ийн тусламжтайгаар R34 буюу манай Godzilla-гаар шүү дээ. Godzilla-гийн тусламжтайгаар Fast and Furious болон Hollywood-ийн бас бусад кинонууд дээр гарснаар Америк машин сонирхчдын хог бол бүр маш их хөдлөгч гэсэн. Тийхүү явсны эцэс энэ хүү одоо миний унж байгаа загвар буюу R35-аар гаргаж ирсэн байгаа. R35 маань өөрөө Америкийн зах зээл дээр орсон хамгийн анхны Nissan-ы энэ хурдны машин загвар ага. R35 маань 2007 онд ирэхэд бол дебют хийсэн байдэ Америкийн зах зээл дээр. Гадны бодигийн хувьд бол та бүхэн харж байгаачлан суперкар маань угаасаа Nissan Skyline GT-арынхаа бусад загварыг бол хамгийн төгс болсон загвар гэж үздэг. Энэ хоёр бол та бүхэн харж байгаачлан хөргүүрийн хоёр эмбер шоткнууд байгаа. Ерхий бодийн хувьд бол угаасаа нэг бинийх нуршаад авах шаардлагагүй бах. Угаасаа аэродинамик хэлээ сайжруулсны хүчин
тойл болон хаалганы бариулах маань өөрөө аэродинамиктай зориулж ингэж хийгдсэн байгаа. Одоо харин надад нэг санаа төрсөн юу вэ гэхэлэр Nissan GT-R 35-ын багажийг үүсгэе. Яагаад би багажийг үүсгэж байна гэхээр ерөөдөө суперкарны үед бол ганц сул тал гэх юм уу дутагтаа тал нь ялцчихгүй багажны багтаанч маш бага байдаг. За хэдүүлээ багажийг үүсгэе. Нэр багажны онцлог нь миний өмнө мэддэг машинууд ялч нь багаж агуулсан нь татдаг харин GT-R 35-д кнопк дарт юм билээ. Ерхэт бол багажны багтаамж ялччгүй том юм байна. Би орох гээд үзтгэе. Зааж гараа. Оо хангалттай орчих юм байна уу ялччгүй. Тийм байна. Тэр надад бол энэ GT-R 35-д бол маш их таалагдчихсан. Ягаад таалагдчихэв гэхээр хамгийн боломжийн үнэтэй Монгол байж болохоор суперкар гэж бодож байна. Өнөөдөр өнөөдрийнхөө ревюг тусад ганц iconic зүйлийг хэлэхгүй мартаж болохгүй. Юу вэ гэхээр Nissan GT-R-ийн ганц iconic буюу хамгийн ганц онцлог зүйл юу гэдэг вэ гэхээр арын дөрөв юм дугуй гэрэлт байдаг байгаа. За тэгээд одоо өөр энэ сайхан суперкар дээр яриад байх зүйл үнэхээр алга. Үнэхээр хайр болгоом биш юм байна. Хөөе бас 2 тонн гарын жинтэй машиныг бас 100 км цагийн хувьд авахд бол бас төхөөрхөн явуулж шүү. За мэдээж нөгөө V8 юм уу эсвэл turbo S-тэй харьцуулахгүй л дээ. За одоо бүгдээрээ 420 морины хүчтэй хөдөлгөөний хүчийг үзэж бай. Фуу. Дөрөв арамны 7 секундэд 100 км цагийн хурдыг авчиж байна. Энэ машины хандлага буюу жолоодлого маш сайн. Би одоо 100 км цагийн хурдтай явж хахад одоо ерөөсөө гарын аясаар л хөдөлж байна. Ямар ч тийм миллиметрийн алдагдлаггүй. Яг би яаж энэ машиныг хүссэн тийшээ жолоодно гэв яг л тэр зөв рүү л явж байна. Миний хүснээр энэ ерөөсөө өдөрдөгдөж байгаа байхгүй юу? Дахиад нэг үзэтгэх хурдыг фух хос турбо яа тэг тоормсэг үзье ер нь бол Porsche Panamera-гийн тоормс бол яг ингээд арзмаар нь харьцуулах юм бол ер нь машинууд дотор ер нь нэлээд том тооцогдсон шүү баг 39 40 мм энэ төр том ганч юм уу эсвэл шаазан эсвэл карбон ийм юмуд тоормснууд байдаг. Тэгээд тоормсны аппарат, тоормсны систем байдаг. За тэгээд нөгөө шаазан нь болохоор ингээд шар өнгөтэй, карбон болохоор өөр өнгөтэй, улаан ч юм уу ингээд янз бүрийн өөр өнгөтэй байдаг л да. Тэгээд за энэ машин өөрөө нөгөө спорт седан учраас арын хэсгүүд нь бас үнэхээр ин духтай, гоё гоё байгаад байгаа юм л да. Цонхн ийм фреймгүй учраас одоо хүрээгүй учраас жоохон тийм хурдтай явах үе жоохон тийм чимээ орж ирж байна. Нойс. За бусдаар бол энэ ёстой үйлдэл авах юм юу ч алга. Жолоодлого маш сайн, моторын хүч сайн, тав тух сайн, экономик 4000 хөдөлгүүртээ мөртлөө шулуун замд явах юм бол хотод гэхдээ 13-аас 15-ын хооронд идэнэ.
За тэгээд холимог явхад ерөнхийд 11 шулуун хурдны замаар явхад 9.5-тай иддэг ийм машин байгаа юм. За энэ машины зүгээр яг интерьерийн хувьд бол үнэхээр яг одоо нэг Porsche Classic болсон тэр сонголтууд бүгд одоо загвар бүгд байж байгаа. Нөгөө за өрүүл нь 15-ны үед ухраас нөгөө нэг өрүүл нэг харьцангуй одоо жоохон хужирсан гэх юм уу тэ загвар өөр бусад машинтай харьцуулах бол гоё шинэ хэвэрэлтэй. За хаунгийн толгой эргэмээр нэг юм нь энэ дээр нэг шифтер байгаа. Шифтер гэдэг нь нэг араа солидог те дээшлүүлдэг доошлуулдаг. Ерөнхийдөө өөр бусад спортс машин ч юм уу ер нь өөр бусад брэндүүд дээр машины арааг нэмэхээр бол одоо энэ тал дээр баруун гарынхаа нэмээд ингээд явдаг. За тэгээд зүүн талынхаараа ингээд араага хасаад явдаг бол энэ Porsche-ийн үнэн толгой эргэмээр энэ шифтер нь хоёулаа хоёр тал дээр байж байгаа. Тэгээд араага нэмхийн тулд яадаг вэ гэхээр энүүгээр нэмнэ. Эсвэл энүүгээр нэмнэ. А тэгээд араага хасахдаа энүүгээр юм уу? Энүүгээр. Энэ нэстэ үнэн толгой эргэмээр юм билээ. Яг яваа сурчих юм бол дасчих л байх л да. Гэхдээ ер нь ихэнх тохиолдолд хотод явах гэж байгаа бол эн дидер тавиад явсан дээр хэм маниуал дээр татаад ер нь хэрэггүй л болов. Audi компани Bang & Olufsen хэмээх Дани хөгжим үйлдвэрлэгч компанитай 2006 оноос ашиглан хамтран ажиллаж байгаа. Тэдний хамгийн эхлээд Bang & Olufsen-ыг ашигласан машинууд бол A8, S8 юм байна. Тэгэд энэ нь бол гайхалтай дууралттай. За одоо би та нарт дууралтыг нь үзүүлье. Энэ машинд одоо хурд хамтлагийн тийм зүгээр одоо копидад хийсэн зүгээр ингийн нэг одоо CD зардаг хүн зөв копидж хулсан CD байна л да. Нэг үгээр хэрвэл оригинал биш CD. За энэ хэрхэн дуурахыг сонсъё. Инхэрийн гоё дуурж байгаа. Эцэг нь нарж байгаа шүү болгоомжтой. Тэгээд бид нартай хамтаа ажиллаж байгаа одоо энэ гоё гоё машинуудын эзэдтэй үнэхээр их талархлаа илэрхийлж байна. Тэгээд бас энэ гоё гоё машинуудаа бид нартай бас хамтран ажиллаад энэ бид нартаас тодорхой хэмжээгээр хүснэрээ унж мэдрэх энэ сайхан боломжийг олгож байгаад нь гүнээ талархж байна. Манай хоёрт ингээд өнөөдөр сэтгэл ямар байна? Ер нь бол Audi чинь ингээд харах юм бол яг ингээд хэмжээг нь бодох юм бол Audi A8-тэйгээ адилхан тий. Тэгвэл тэрэн дээр ийм нэг хайчбаг нэмэнгүүтэй спорт суулгацсан. Ер нь илүү практикал талдаа илүү ээж магадгүй гэж боддог тий. Тэг. Энд чи одоо нэг өөрхөн Audi дотор одоо mid size дунд ангилал мөртлөө том ангилал шигээ том багтаамжтай. Өө тийм үү? Тий, айгүй авалт одоо энэ нь одоо том Porsche Panamera-тай гэхдээ одоо уртаараа баг адилхан баг урт өрнөөр. Ер нь бол тийм учраас хоёулаа харьцуулж оруулж байгаа тий. Тэгвэл Audi-гийн тал дээр нэг дээрээд Америкт яригддаг гэсэн үгийг мэдхүү. Мэдхгүй. За юу яа? Audi-г нөгөө poor man's Mercedes гэж ярьдаг гэсэн хэрэг. Гэхдээ одоо тэр бол 90-ад оны үйлдэл байхгүй. Одоо бол ерөөсөө дэлхий дээр яг за ерөөсөө энэ Германы 3 брендийг л лакшери гэдэг нь авч үзсэн шээ. Яг нь Jaguar байж байгаа, Lexus байж байгаа. Гэхдээ тэр хоёрыг нэг авч үзэлцгүй. BMW, Benz, тэгээд Audi. А тэгэл мэдээж яг нь Porsche гэж орж байгаа ч гэсэн энэ sports car гэдгээр илүү танигдчихсэн гэж байна. Тэгвэл ер нь 2% зөв сайн ах таны хувьд хамгийн анх ер нь Porsche энэ яг энэ хамгийн анхны ойлголт юу гэсэн бэ? Би анх Porsche-г нэг 90-ад оны дундөр нэг юм улаан. Тэгээд юм
амисэн урталтай хөдөлгөр нь урталтай. Тийм 8 цилиндр дээр анх Porsche орж ирэхээр хараад өө Porsche гэж ийм байдгийн батан Canon дээрээс арай л өөр харагддаг гэсэн дээ гэж боддог байсан. Ямар цаг үр нээсэн болоо тэр? Тэр угаасаа арай 911 гэж нэрлдэггүй байсан байж магадгүй. 959 жилүүд нэг тийм нэртэй. Гэхдээ миний анхны харсан Porsche тэр байсан Монголд. Audi-гийн үед бол тийм би бол одоо Audi-г тэр нэг юугаар л анх таньдаг шүү дээ. 90-ийн онд баха. Дархан Улаанбаатар 2-ын дунд баян явдаг байсан шүү дээ. Такси Audi тэгээд 100 гэдэг баха. Audi 100, Audi 80 гэдэг. Тэгээд амар уртамртай одоо Audi ч тийм бидэг тэмдэг ямар сайн уртамртай юм бэ гэж харддаг гэсэн. Гэтэ айгүй гоё. Тэгээд тэд нар ч амар давхна. Бараг 100, 120, 30-тай ч юм уу шорон зам амтар. 90-ийн оны зам чи амар муу. Тэгэхээр тэр үеийн дахан зам айгүй гоё зам байдаг шүү тий. Би одоо хоёр зам нэг тийм муу гэж би ч нэг өөр 90-ийн он чи дүнгэж учраад. Би нэг тийм муу. Нисдэг байлаа шүү дээ тэгчих чинь. Хоёр үед нисдэг л байсан. Тэр үед айгүй гоё зам байсан маа. Яг тэр дахан зам чи тий нэг японуудын тавьсан ч үгүй тий зам. Шинээр байсан шүү тэр. Миний хувьд ингээ харж исэн хамгийн амар аудийн тэр үедээ нөгөө Audi 200 гэж үйдэг байсан шүү дээ. Бас амар спорт дөрөнг дугуй ингээд мэддэг тим байдаг байлаа. Тий. Тэгэл бид нар ч одоо тэр үед чинь тийм суудлын машин одоо дөрөнг дугуйгаараа байх боломжтой юм байна гэдгийг тэр одоо Audi-гаас анхаарч ирсэн шүү дээ. Дөрөнг дугуй Quattro гэл. Quattro дөрөнг мэйждэг гэл. Хөө одоо тий суудлын машин байж ийм байх боломжтой юм болов уу гэл. Аа тийм түрүү харин би салонд нарсан чи квадро гэсэн тийм тийм үгтэй юм байна. Тийм тэгээд Audi ч одоо Hollywood-ийн кинонд амар их гарна шүү дээ. Тэгтэгтэй тэгээд яа юм Porsche гарах юм бол сонголт бай. Porsche гарах шаардлагагүй ямар ч брендинг шаардлагагүй. Аа. Тэгээд монголчууд бол үгүйсээ очиж тээвэрлэгч киногоор лыг танилцсан багчаа тийм Audi. Audi өшөө нэг Iron Man тийм Iron Man чинь Audi R8 онд. R8 онд. Тэгэд бүр прототип машинараа хүртэл Iron Man дээр ордог шүү дээ. Инээд хөгжилтэй нөх юм уу гэдэг энэ машин чи хоёул харьцуулт хийж байгаа ч гэсэн хоёул нэг толгой компанитэй тий. Volkswagen тий. Ер нь Volkswagen ч одоо ямар амар брэндүүд байгаа юм ер нь дотор нь. Үу цаад үл чи ингээ хамаг топуудын цоглуулсан бензин аваагүй юу л вэ? Одоо General Motors Fiat-ийн цоглуулдаг юм баг бүгдийг авчихсан тий. Ингээд бүр амараас нь ярих юм бол Bugatti байна. Аха. Bentley байна. Тэнгүүтээ хамгийн энэтэй нь Audi чи өөрөө Ducati-г эзэмшдэг байхгүй. Тэнгүүтээ Ducati-г эзэмшдэг. Тэнгүүтээ Audi-г нь Volkswagen-ийн давхар эзэмшдэг гэдэг. Ингээд шалгасан шүтэл юм байна шүү дээ. Харин төрхий байна аа. Тэ Volkswagen. Тим учраас л жилдээ 10 сая шинэ машин болсон шүү дээ. Тийм байна. Үнэхээр амар. Тий. Зүгээр яг нөгөө тим амар хүчтэй болж байгаа учраас Porsche-гийн нэг тэр үедээ нэг 10 жилийн өмнө дээ Porsche-гийн ерөнхийлөгч нөгөө Volkswagen-ы оо тэргуунд гарч суух гэж үзээд тэгээд нөгөө тэгсэн чинь нөгөө Volkswagen-ы board нь шууд Porsche-г эзэмжчихсэн стейкийн нэмэнгүүтээ Porsche-г ингээд өөрөө аваад контролдох хэрэгтэй болонгүйтэй нөгөө Porsche-гийн Ferdinand Porsche-г ингээд зайлуулцсан. Тэгээд тэрнээс болоод нөгөөх нь шаарлагсандаа Volkswagen-ы нөгөө хортын ялгарлалтай холбоотой нэг юм үг нь илчсэн мэтээ нэг жоохон муухай юм болох нь болсон басан. Нөгөө өөрийнхөө юуг одоо нөгөө өөрийнхөө swimming pool дээр тийм ээ үсчтэй зайлшгүй юм байна тийм. Автомашины компаниуд ер нь дандаа тэгж жоон худлаа гаргадаг тийм. Одоо бензин эдлэлтийн хувьд хортын хэмжээний хувьд гэсэн дандаа дарж. Тэгээд сайхан азтай юм хэмээн бол энэ машинууд чинь нөгөө хүчтэй моторуудаа хадгалаад үлдсэн. Харин нэг юм байгаа. Porsche нөгөө анх удаа өөрийнхөө line-аас одоо ингээд үйлдвэрлэлээсээ дизлийг ингээд зайлуулж хайсан. Тэгэхээр Audi дизел мотор явж байгаа тийм. Porsche бол одоо нөгөө дизел машин хөвөлцөх. За ингээд манай хөдөлгөөр нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн ерхий вэнддэгч Top Motors. Нэвтрүүлгийн хамтрагч байгууллага Shopizig юм байна. Дараагийн дугаараар иргэ уулзлаа баяр та. Toyota брендийн албан ёсны дилер Top Motors.
Thank you.